Монцмайгийн цэг Монголын уран зургийн галеритай хамтран хүргэж буй Монголын урлагийн сор бүтээлүүдийн энэ удаагийн дугаарт Монгол улсын хосгүй өнөрт өвөн жагсаалтанд бүртгэлтэй өвгөн хуурч хэмээх зургийг танилцуулж байна. Өвгөн хуурч зургийг 1958 онд бүгд найрамдах Монгол ард улсын анхны ардын зураач Төрийн Шагналт Үржингийн Ядамс Өрөн бүтээжээ. Энэхүү зураг нь Монгол зураасан зургийн аргыг Европ зургийн аслалтын аргатай хослуулан зурсан бүтээл юм а. Зураат зурга бүтээхдээ тухайн үед ганган лам байсан урт цагаан сахалтай хүнийг суулгаж байгаад зурсан гэгдэг бөгөөд тухайн хаалттай нийгмийн үед өвгөн хуурчийн дүрээр Чингис хааныг төлөөлүүлсэн байх магадлалтай ч гэсэн яриа байдаг. Зураач бүтээлдээ тухайн үеийн монголчуудын хэрэглээг маш нарийнаар тусгаж өгсөн байдгийг дурдахад хуурч хар булган удраг, хорогон дотор луун хээтэй улаан хамбан дээлийг ногоон дурдан бүсээр ороон хит хутга зөөсөн байна. Мөн оройдоо улаан самбан зангидсан хар булган малгай хөх торгон өмд өмсөж ногоон имжээр улаан хараатай ширмэл угалттай монгол гутал жийж алхын хээтэй улаан хевсэн дээр суужээ. Өлзий болон угалзын хээтэй ногоон цартай хуур татаж хуруундаа алтан бөгд зүүснэ нь монголчууд алт мөнгө үнэт эдлэл үндэсний хувцас ёс заншил язгуур урлагаа дээдлэн өдөр тутамдаа хэрэгсээр ирснийг илтгэдэг.